Mana že trudno trišti srce. За чүгээр арай хүнд таста гараад. Талгаад байхгүй. Тэг. Талгаа идэг чинь бас нэг үүтэй тий. Бас тэр ёстой байгаа. Ёстой. Талгаанаас тагнаа сайхан. Өнч цаацлаа. Тагнаа цусээ Монголын ёс 3 гэж сайхан цусээд энэ тагнаа нэм гэсгийг авч орхоод хэлэн сайхан. Цэвэрлээд авах. Тэгэхээр ямц юулсан аа. Тийм. Төвшөө ажлаа ёс сайн мэдх юм аа. Аа бас тайраас нэг хэдэн насаар ах юм болохоор бас хөддөө өссөн юм байна. Өссөн малчин ард өөр өгч нэгэд толгоёо яаж идэхээ бас мэдээд байгаа. Мэдээд байгаа юм. Ятгаа тайлдаг гэдэг үстэй тийм. Тийм шүү дээ. Жигээр хавар. Тэнийг өөрчих юм. Тийм тийм. Тэр өөрөө. Нэг нүдийг салгаж идэв гэнэ юм. Заавал бид нэг нүд идсэн тохиолдолд хоёр нүд идэх хэрэгтэй гэж бод. Гэр үйсэл тэгж ярддаг байсан. Тэгэхээр бодвол бодлоо өөрөө идэх гээд л наач. Өөрөө идэх гээд. Хоёр нүд идчих гээд л тий. За за эхлэе да. Эхлэх дисгээ байл. Дисгээ байл шүү. Өчнөөс аваад. Уус тэ амжим уста. Хамт маа бүндэ. Асаха. Ам чуусан болж байгаа. Тэний өрөөс гараар утга оролцоог үчигэр тох. Тийм байна. Яаж болсон бай. Энэ хой хой юусоо. Юу дэ битэмээ. Кальц. Тэрнэ Юуга магнезаг нэг нөхтэй гэсэн чинь ер нь л тийм үү. Тийм. Өөр их сардуулаг олгочихсаас тамирчин үүний одоо нэг шөрмөс үе мөчний бэртлэгэн төлөйг ер нь сайн. Үнэ сайн яа. Тэ хамгийн сайн даа. Би хий ятгаа гаргах юм уу тийм. Хөксүүлч нүн чихэдүүл санаар нүдүүд л хараа урц. Тагнаа л үүлэн дөрөнг юм. Тэр юм шиг яриад штэ. Бас уучтай байсан баг тий. Тийм. Аа я мадаа даа. Тай мадаа гацчих уу гэсэн хаа. Нүдэн ингэж хонгоос хайлтгүй гэж байгаа. Аа. Заавал тэмчилжээд ингэж ингэж хай. Я махтаа толгоо тийм илүү илүү өсгөө гэж толгоо шиг нэг өнгөө үүсгэсэн хэрэгжсэн чинь яа ч юм өний толгоо нэг ярэ гэсэн чинь маа нөө өсгөө жоохон өнгөр нүдтэй шүү дээ за гэсэн чинь
Яг хоны часалт гоё шиг. Чи хоны часалттай ямар адилхан юм бэ гэж. Хоны часалгаа зэрэг. Чанаагаа тэгээд яг үйл штэ. Бөө өнөдөн болж байна. Хоох мохол янз юм биш. Тийм ээ. Янз юм. Энэ хоохны амтыг төсөөлөд үзтээ. Гоё юу? Энэ чинь доод юм. Тагнаг энэ нэг цөм цохол. Энэ самалдаг байдаг хгүй юм аа тий. Нормал самалдаг. Тэгээс цэвэрлээд өгдөө шүү дээ. Дархины үлдэл цохол сайхан иддэг байсан шүү дээ. Хоёр амт та тий. Чүмөршгч юм шиг яа. Би хараа. Тэгээд сас үний өглөө чинь битүүний сүний нэгний өглөө үүр нөгөө үүр цагаа үед яг Монгол эстэр нөгөө толгоогоо заадаг ясуу утдаг. Сас үний Шүний нэг нэг үүрэш. Хуухны амтыг бас мэдэндээ юм уус те. Тэ тэхэм зөөлөн гал юм. Ширэн гал дээр яхаж юм уу? Хуу ялцраад сэтэрхий жижиг юм болчих юм шиг те. Замархашаас дахи хараач одоо гүйцэхдэггүй юм байна. Баг нууд үтцээ. Тэгээд энэ нэг хүл гарлаа явж аваад. Ээ хүний хийж байгаа хөдөлгөөн зүгээр. Өнөө төлөвч нэг зах зээл нэг 2-3 мянга өртөл байгаа шүү, тэ? Тийм. Хай сайн. Яа, сүн сайн гэр бүлээрээ 3 толгой аваа л. Тийм шүү дээ, тэ? Гэхдээ зөөлөн галарч байна л, тэ? Нэг жоохон ногоо могоо чанал. Ингээд нэр шүнтэй хоол идчихэж байгаа гоо. Тийм. Тийм. Одоо бид гурван өсрийг үзсэн хүмүүс бол энэ хаврыг нэлээд толгой борлог байна. Хаврын цагт толгой сайн шүү. Тийм. Ядраа гараад. Дөнгөс. Алгач анхаа нэлийн жанхаа. Энэ хуухны амт бол. Яасыг аруулаа. Чөлөө хамтар хийдэг шүү. Нэр чинь камертайгаа сайн харьцсан шүү гэсэн юм яах.
Чи нэг нүгэнд ордгоо даа. Би ч жигцөөлөнтэй жигтэм юм. Гур чүүдрэ болох. Нүд чи манай шүүдрэ ирсэн. Манай үзэгч ч гэсэн шүүдрийг сасан баг. Шүүдр нь хажиг байлаа. Манайхан сасан баг. Амна гүн компани шүүдэр брэнд. Технологи арга нэрсэн нэрмэл гэж байгаа шүү. Яа, үнэхээр андар манай тасга. Аа, оосаа. Засан толгой. Сэдэд нь нэтлээ шүү. Тэр тэгэж аймаас суулж байгаа нь хэцэл байгаа юм л та тий. За болов. За сайхан боллоо. Махаа эдээ шүүдрээ уухаар баг шингээд байгаа юм шиг. Аа шүүдлээ. Сайхан. Фоллоу байсан тоглож нартай бас баярлаа. Аа баярлалаа. Манай төвлөнтийн үзэгчнэр одоо гэртээ сайхан толгой чанж эдээрээ тий. Сайхан боллоо. Я хочу тебя.